Эхний мэдээгээ танилцуулъя. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Цэрэн Пунцаг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар баталсан төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийн талаар мэдээлэл хийлээ. Төр хувийн хэвшлийн түншлэлийн хэлбэр бол концесс. Концессийн хууль нь 2010 онд хэрэгжиж эхэлсэн. Хувийн хэвшлийн томоохон дэд бүтцүүдийг барих энэхүү хуульбар нь төсөд маш их ачаалал авч ирдэг. Үүний зэрэгцээ тэдгээр дэд бүтцүүд нь чанарын шаарлах хангадгүй зэрэг хүндрэл амьдрал дээр үүсэж байсан тул засгийн газраас уг хуулийн төслийг боловсруулж улсыг хуралд оруулж ирсэн байна. Энэхүү хуулийг дагаж нийт 13 журам гарах юм. Одоогийн байдлаар яамдууд журмын боловсруулалт дээр ажиллаж байна. Хууль боловсруулагдсанаар 7-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэх юм. Энэ өмнөх одоо хуульбар хэлбэр бол концессийн хууль гэж байсан. За энэ концесс гэдэг бол мэдээж 10 оноос эхэлж хэрэгжсэн байдаг юм а. Концессийг бол бид нар энэ төр хувийн хэвшлийн түншлэл гэдэг энэ төр хувийн хэвшлийн одоо хамтарч түншилж ажилладаг энэ хэлбэрийн нэг нь бол концесс. За тэр концесс дондаа бол манад хамгийн одоо муу нэг хэлбэр бол одоо хэрэгжиж явсан байдаг. Та бүдэр мэдж байгаа барих шилжүүлэх гэдэг тийм ээ. За энэ барих шилжүүлэх гэдэг концесс ямар их одоо концесс концессийн одоо энэ хууль хэрэгжээд бол одоо барих шилжүүлэх концесс гэдэг нь бол өчнөө одоо бараг сөрөг үр дагавар авчирсан ийм л хууль болсон шүү дээ. Энэ ягаад гэвэл одоо төр дээр одоо том ачаа төрийн төсөв дээр татвар үйлчлэгчийн мөнгөн дээр энэ төсвийн том дарамт өчрүүлсэн ийм үр дагавар гарсан. За энэ яг үгтэй зэрэг хувийн хэвшлийнхэн одоо энэ том дэд үтсүүдийг бариад төслүүдийг хэрэгжүүлээд санхүүжүүлээд тэгээд тэрнийгээ хүлээлгэж өгөөд тэгээд дараа нь төрөөс мөнгө авдаг. Тэгээд энэ мөнгөний төлөхийн тулд энэ төсөв дээр одоо багны хугацаанд хуваарлт тавьдаг. Жишээлбэл 100 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалттай төсөл хэрэгжүүлж 3 жил хуваагаад төсөв дээр ирэх юм бол жил болгоод 30-аас доошгүй тэр өмнө төсөөс хийгдэх болдог. Энэ төсөвдөр том ачаал байдаг. За тэгээд хамгийн гол нь тэр төсөв хийгдсэн одоо хэрэгцсэн төслүүд маань холдуу одоо чанарын хувь тийм үү одоо шаардлага хангадгүй. За дараа нь хүлээж авснаас хойш л одоо хэрэглээд ашиглаад ирэх зэрэг олон доголдол гардаг. Энэ буцаад хариуцлага иргэж хариуцлага тооцох хүмүүдэл өчөрдөг. Нөгөөдөл мөнгө аваад хэрэгжүүлсэн юм гэхдээ явсан байдаг гэдэг. Ийм олон одоо сөрөг үр дагавруудаар чи аавас ард иргэдэг бохимдуулсан одоо ард түнийг бохимдуулсан ийм одоо татвар төлөгчдийн бохимдуулсан ийм одоо харагддаг төршлөг бол гарч ирсэн юм а. Тийм учраас бидэнд гарцаа авахгүй энэ концессийн гэж нэрлэгчээд байгаа энэ концесс төр хувийн хэвшлийн түншиж ажилладаг энэ одоо ажиллах энэ болцоог одоо хангасан тийм хууль зүйн хууль эрх зүйн орчин бүрдүүлэх гарцаагүй зайлшгүй шаардлага практик шаардлага гараад тэгээд төр үеийн хэвшлийн түншлэлийг одоо хуулийг гарах одоо ийм шалтгаан болсон. Уг хууль нийт салбараар навч үзвэл уул уурхай, батлан хамгаалал, батлан банк санхүүгийн салбарт үйлчлэхгүй. Боловсрол, эрүүл мэнд, эрчим хүч, автозам, тээвэр, соёл зэрэг салбарт хэрэгжих юм. Төслийн их үүсвэрийн хувийн хэвшлийнх нь өөртөө гаргана, хөрөнгө оруулалтаа буцаага төсвөөс урт хугацаанд болно, ашигаас гэсэн хоёр хэлбрээр авах юм. Нэг нь шинээр хийж бүтээх бүтээн байгуулалт байх бол нөгөө нь өмнө нь байсан соёлын төв, сургууль, цэцэрлэг, музей зэрэг байгуулахын менежментийг хийх, хувьчлах, түрээслэх зэргээр хэрэгжүүлэх боломжтой. Төслийн хэрэгжилтийг төр хувийн хэвшлийн түншлэлийн төв хангах бөгөөд төрийн бус байгууллагад энэхүү хууль үйлчлэхгүй гэлээ.